ханын дээр одоо самбар гаргаж бичдэг. Японд би энэ ханын одоо сонихоо бас жишээлбэл Outside the museum, which I believe now is called Bonn, on the road, the nation stays alive when its culture stays alive. But this is how our culture is going to be the most important thing in the department of the Hanan Dera Dourin, the Tomar Bits and Gitting. The hair soil гэдэг бол альва улс үндэсний оршихийн үндэс суурь юм биш үү гэдгийг бид нэр ойлгосон байна. Тэгэхдээ соёлтой холбоотойгоор сайн ч зүйл байна, муу ч зүйл байна. Бутанд юу гэдэг вэ гэхээр таны соёл муу зүйл хийгээд ингээд тунгагдсан байх юм бол тэрийг хий гэсэн үг юм уу? А гэтэл бол таны дайсан чинь одоо сайн соёлыг тунхаглаад байвал тэрийг нь бол өөрөө өөрийнхөө муу соёлоос ангижир гэсэн тийм зарчмыг нь барилдаг юм аа. Би намайг баг байхад бол уул толгод бол баг хос орсон байсан. Модо бүгдийг нь орцсон байсан шүү. Гэтэл 1960-аад онд хайрцагч бол манай уул өнөөдөр модо дүр болсон. Бид нар маш их мод хайрч байгаль орчноо хөцөөгөө донгон төрөлд нь оруулсан юм байна маа. Тэгээд дэд бүтцийн бүх хөгжлөг болоод бид нэр тэр төслүүдэд болоод маш нягт шалгаж үзэж байгаль орчин тоор хөндлөлгүй байдлын нотол чийж төслүүдэд хэрэгжүүлдэг ус байна. За тэгээд энэ үсэг баримтлаа бид нэр илүү их одоо баяжуулах үүднээс So they have 9 domains Гисэн одоо талбарыг бид нар таньж өгсөн байна. Яагаад гэхээр бид нар энэ үндэсний одоо ад жаргалын индекс хэмжих гэж байгаа учраас 1-р эрүүл мэнд, 2-р боловсрол, амьжиргааны түвшин, экологийн тогтвортой байдал, сайн засаглал, соёлын төрөлжилт, орон нутгийн хөгжил болон сэтгэл зүйн тогтвортой байдал болоод эсгэн өгч байна. Эдийн засгийн хөгжил гэж. Тэгэхээр энэ 9 үзүүлэлт бол ийж бүрэн одоо нөхцөлдсөн үйд бол тэр индекс бол 100% хүрнэ гэж байгаа. Тэгэхээр энэ 9 үзүүлэлтээр бид нар энэ индексээ хэмжиж үздэг юм. За тэгэд энэ индексийг оны үзүүлэлтийг хэмжихийн тулд үлхэхийн тулд 33 шалгууруудыг бид нэр тогтоосон. А тэгээд 133 одоо хувьсах өгүүлбэрүүдийг бид нэр ашигладаг болсон. А тэгээд хүмүүс 9 тэр үзүүлэлтийн 6-ад нь амжилттай байгаа бол байвал энэ үндэсний ад жаргалын индексийн зорилог биелчээ гэж үздэг болсон. 9-с 6 нь биелсэн бол Бутан хаан одоо тавдах хаан засгийн хэрэгэнд байгаа. Тэгэхээр энэ 9 үзүүлэлт бол Бутаны хувьд бол маш их хэлбэрээр гэж үзэж байгаа. За үүн дээрээ үзүүлэлт бол Бутаны төлөвлөгөөний комиссан ажиллаж төлөвлөж байна. А тэгээд нэгдсэн үндэсний байгууллагын хүрээнд бид нэр хүрээнд бол дэлхийн аз жаргалын өдөр гэж нэвтрүүлсэн байгаа. 5-р сарын эхээр. Тэгэхээр ийм л мэдээллийг та бүхэндээ одоо гал болцсоо байна. Баярлалаа. За ташаа. Танд их баярлалаа. За тэгээд энэ асуудлаар дараа тодруулъя. Профессор Кваг. Өсгөлөн хүнтэй битий ярьж гэсэн нэг зурж зүг байдаг да. Ядарсан бас нойрон хүнтэй битий ярьж гэдэг шүү дээ. Тэгэхээр би ч одоо яа гэвэл тэг юм. Э ок хэсэ илүү би видео үзүүлэх гэж байна. When you come in,
I can't hear you. You are speaking without microphone. 10 минутын л видео харуулах гэдэг юм. Тэгэхээр та нар үлдээд одоо үзэхгүй юу гэдэг чинь. Nine Long Hong Kong. Hong Kong in Nine Long. I wish we can have good karma to be. Everyone, please have a seat in front of the speaker. It is better to interconnect to each other. I confess. I don't want to force nobody, but. The big thing is that the future is there. We come very good karmic relationship. Build us like our heart. Урд насны бас нэг баригдлаг байсан бол тамийн сурал дээр таарлаж байгааг юм хэлж үзэж байна. За хоёр зүйлийг ярих гэсэн юм. Миний нэг анхан надад энэ хошин зургийг ирүүлсэн. Тархиараа битгий, тархиа битгий дагаж яриарай, зүрхээ дагаж яриарай гэж хэлсэн. Тэгэхээр би энэ тэнцвэрийг хадгалъя гэж бодож. Тархи хэрэгтэй л дээ, зүрх ч гэсэн хэрэгтэй. Тэгэхээр зүрхээ дагаж ярья та гэж бодож байна. Микрофон нь нөгдөө. Тэр хүн гэсэн. Тэгэхээр бид нэр график материалтай холбоотойгоор бид бүхэн бие-биенээ үзэж харах консерватизм юм уу? Орчин үеийн одоо дэлхийн ертөнцийг одоо хэмждэг хардаг нүдэ өөрчлөлт гэж бодож байна. За хоёр дахь нь бол ямар нэгэн бүтээлч үйлдэлийг хий гэж бодож байна. Би зогсож ярьсныхаа оронд бол би яваад ярих гэж бодож байна. Би энэ хоёр зүйлийн талаар ярих гэдэг юм аа. Where are we today? За өнөөдөр бид хаана байна вэ гэсэн асуулт гарч ирж байна. Орчин үеийн соёл иргэншлийг хямралтай нүрэлж байна. За 10 хоногийн өмнө энэ улс төрөд бол хоорондоо уулзсан байдаг. Тэгэхээр Амазоны одоо сав газар бас хямралтай асуудалтай байгаа. 9,000 ойн төмөр гарсан гэдэг нь үнэн үү? Энэ өнөө жил. Магадгүй ганц жилийн туршид 80,000 одоо ойн хойл төмөр гэдэг ч одоо бүр тоо томд оршихгүй юм тийм ээ. Тэгэхээр байгаль орчин. Бразилийн ерөнхийлөгчийн зураг. Энэ тайрчсан модон дээр тийм ээ. Ингээд устгацсан ойн дээр үзчихсэн. Юу хийж байгаа танаар хаалтаа. Одоо тайрад 2035 оны дэлхийн өдөр зөвхөн зурагнууд л үлдэх нь байна шүү дээ. Энэ бодтой шүү. Энэ бодтой. Бүх модод тайрад байгаа шүү дээ. За тэгээд юу болж байна харагдаа. Мөнгөний хойноос хөөцөлдөөд ухаана алдаж хөөцөлдөөд. This poor man is fishing. Энэ хүн заасан гэж юм уу? Баян хүн нь. Баян хүн яаж? Тэр барьцсан загсыг булааж аваад байна шүү дээ. Энэ үн нь үн ээ. За мөнгө хасаалч.
leaders, so-called leaders, зарим одоо хин гоё байгуулаад байгаа юм бэ? Come back after the war, look what happened. Дайны дараа бүгдээрээ медаль авчиад байна тийм үү? Дарганаар нь. А зарим нь одоо Is it true or not? Ана амтцсан байна. Тэгэхээр энэ шудраг уу? What happened? Тот хэр юу болсон бэ? Их толоо. Их толоо Америк. Америкт адилхан бүгдээр амьдардаг бол юу болох вэ гэхлээр эрдэн хэлбэр график харуулъя. 5.39 дахин ийм таван их дэлхий шиг дэлхий хэрэгтэй болох юм шүү дээ. Бүх хүмүүс Америкчууд болчих юм бол. If you somehow gather your energy together, somehow, that's possible. But otherwise, I cannot see this happen. Look, another 6 countries together. 4.8 их одоо манай дэлхий шиг газар хэрэгтэй болчиход. Стивен Хопкинс. Бид нар бол үнэхээр энэ дээр гацсан шүү гэж хэлж ирсэн бол үнэ. Цагтээ яг энэ дэлхий. Яг одоо энэ үчид бол Монголд байна. Улаанбаатар. GDH was a gross happiness over there, but look at gross development product. Хөгжлийн бүтээгдэхүүн, дотоодын нийт бүтээгдэхүүнийг аваад харуулцаад үзэх юм бол ийм газрын зураг харагдана. Тэгэхээр Африк баг ах багц, Марок хар, Европ хар. Энэ бол бодит амьдрал. HIV AIDS map. Look what happened. Хүний одоо дархлааны хомсдолыг хараад үз. Африк. Ийм газрын зураг та бүхэн өмнө харж ирсэн хараагүй байна. Top 1% in the world. 1980. Дэлхийн топ 1-2. 33% of the world. 16 гэхэд бол 33% болчиход байна. 20% is the direct. 39% гэхэд 39%. За бид хэр зөв замлаар сонноод байна уу? А хинду, буддистууд хин энийг засах юм бэ? Хин ч засах чадахгүй байгаад байна шүү. Тэгэхээр бид нэр өнөөдөр яг ийм нөхцөл байдалд, ийм байдалд байгаа. Өнөөдрийн байдал бол. Тэгэхээр бид нэр юу хийж байгаа юм бэ? Шүү дээ. Бид нэр зөвхөн яриад л энэ үү? Эсвэл бид нэр яриад яваад байна уу? Тэгвэл та нар бол юм хийгээд энэ шүү дээ. Хүн болгоо яриад яриад. 2000 жилийн туршид ярьдаа тийм үү? Умааны барьмын хамт яриад ирсэн 2000 жилийн туршид. Би энэ бүтэц нэг шоолд байгаа юм биш үү? Машингаа таган биш. Ярихан зэрэгцэгээр нэг заримтай юм хийчих чий л да. Лумбини бол бурхан багшийн мэдсэн газар шүү дээ. Гэтэл Лумбини бол дэлхий дээр хамгийн дорой ядуу газруудын нэг болчиход байна. Гэтэл байгаль орчин бас зарим газраа онгон төрхөөр байгаад байна. So we made Lumbini as a district of peace and harmony. Тэгэхээр бид нэр Лумбиниг их тайван төгс төгөлдөр байдлын газар болголоо. Хүмүүс байгаль орчинда ил ирэл одоо байдлаараа амьдарч зөрчлөөс бүгдээрээ ангид тиймэр газар бол бид нэр амьдрах гэдэг шүү дээ. Тэгэхээр Лумбинигийн одоо PhD-ийн тухай ярьж байна.
Хэрэв Олимпиадад амжилт хүм бол та нар PhD болно гэсэн үг. Баярлалаа. In this area is carved out 24 kilometers by 24 kilometers. It's called Lumbini PhD. 22 километрийг Lumbini PhD гэж нэрлэдэг байгаа. Вашингтон DC хот бол 15 км. Энэ нь бол Lumbini 24 шүү дээ. Вашингтоноос том. So this is where it is. Now do you know where it is, right? You got that? Okay, next. So when I was asked to come to Lumbini, намаг Лумбинид ирж өнөөдөр нөхцөл байдал нь ямар байна гэдэгтэй танилцуулсан гэсэн хүсэл тавьсан. Анхны хурлдаан болсон. Тэгээд тэр үед Лумбиниг тэр үед бол Лумбиниг болсон. Үндсэндээ одоо энэ замбуу тэрийн деваазм болоход шийдвэр гаргасан байна. Би Христосын одоо гэр бүлээс гаралтай. Одоо бол харин би буддизм орчод байгаа. Гэхдээ бол би таанар шиг бас тийм мундаг буддист шигтэй. Гэтэл бол би үүлэн үрд итгэдэг. Би архитектор мэрэгчлээ. А гэхдээ байгаль орчны одоо боловсролын чиглэлээр бол би одоо хичээл зааж байгаа. Тэгээд Лумбиниг намайг урьж одоо байгаль орчны боловсролыг зааж өгөөч гэсэн одоо урилга ирсэн. Тэгэхээр би яасан бэ гэхээр би Монтег архитектор гэж өөрийгөө төвлөрсөн оронд би эхлээд одоо бүсдийг одоо сонсоод тэгээд асуудлыг тунгаая гэж хэлдэг болсон. Тэгээд би Шри Ланкад явбал Солонгос, Хятад, Ану гих зэрэг орнуудаар, Австрали гих зэрэг орнуудаар явж Лумбинид та бүхэн очиж хийв үзмээр байна гэж асуудаг болсон. Тэгэхээр гурван зүйлийг болов ярьдаг байсан. Гурван буддизмын одоо гурван эрдэнэ гэж хэлсэн. Ямар эрдэнэ бэ гэвэл This would be 60 km wetland. This would be
устай нууртай газар байгаа учраас бол агаарын бахард байхгүй гэж ойлгож байгаа. Зам одоо тээврийн тогтолцоо, тээврийн одоо систем гэж нийтийн тээврийг бол ямар нэгэн агаард бохирдод ялгаруулдгүй тийм байгаль орчинд ээлтэй. Тээврийн одоо салбарыг нэвтрүүлэх болго гарсан гэхээр тэгэхээр энэ төсвийн тухайд бол энэ ямар өртөлтэй байх вэ гэж нэг хоёр одоо тэрбум доллар болж байгаа. Их доллар бид нартай мөнгө өгч магадгүй. Эсвэл бид нар хамтдаа аль хэдийн дээл тусламж олгодог газруудаас болов бас дээл тусламж хүсэмжилж байна. So, I was going to say, we the people of the planet of the earth will begin today to work together to change our present consuming and polluting lifestyle and to evolve new global religious civilization to be more harmonious, just and sustainable. Нийт одоо тогтмолтой байгаль орчныг одоо үлдээхийн тулд бол орчин үеийн хөгжлийн дэвшлийг бол уламжлал байгаль орчныг хамгаалах арга хэрэгсэлтэй хослуулах хэрэгтэй. So you have a punta in the world. Maybe G7 could pay us. Нэг хоёр одоо тэрбум доллар болж байгаа. Их доллар бид нартай мөнгө өгч магадгүй. Эсвэл бид нар хамтдаа аль хэдийн дээл тусламж олгодог газруудаас болов бас дээл тусламж хүсэмжилж байна. So I'm always going to say, одоо тогтмолтой байгаль орчныг одоо үлдээхийн тулд бол орчин үеийн хөгжлийн дэвшлийг бол уламжлал байгаль орчныг хамгаалах арга хэрэгсэлтэй хослуулах хэрэгтэй байна. Uncomfortable juncture of human history as a creative. А тэгээд урд нь одоо хүний төвхөд байсан байгаль орчноо хүний жишээн тэр буруу дадлаг туршлагуудаас бол бүр мөснө талцсан. Good afternoon, and I'm very happy to got the opportunity to talk about a little bit about in my talk. I will talk just some background information and overall information regarding the about interreligious and intra-religious conflict in Mongolia is preventable or curable.
So my question is two questions, basically. One is inter-religious conflict in Mongolia? Second is there inter-religious conflict in Mongolia? If there is an inter-religious conflict in Mongolia, whether it be preventable, or if there is an inter-religious conflict in Mongolia, and again, this question is it curable? So then before going to answering the questions, but I will answer very briefly, and I would like to introduce a little bit. We all know in the world nowadays more and more country and as well as the policy makers are paying attention to the religious factor in conflict as well as peace building. So we well know about this. 84% of the human population is religious. So, when you talk about the 84% А шүтлэгтэй хүмүүс болоод шашин шүтлэг одоо энэ сөргөлтөн болоод зөрчилтөнд бол ямар өөр байл хүлээж байгааг бол үүнээс харж болж байна шүү дээ. За доктор Гуганли. Яагаад Монгол вэ гэсэн асуулт тавьсан тийм ээ? Тэгэхээр Монголын талаар нэг тавч хэдэн барим дурдъя. Энэ газрын зургийг та бүхэн Монгол улс энэ төв дээр та бүхэн харж байна. За баруун гол талаас Баруун талаас нь бийлээ. Лалын соёл иргэншилтэй, лалын улс төрнөдтэй хил цолгаар байна. Хойд талдаа бол ортодокс христианууд, өмнө зүгтээ бурхны шашны урсгал юм уу? Бурхны шашны соёл иргэншилтэй хил цолгаар байна. За одоо бүр томруулаад харъя Монголын газрын зургийг. Монгол улсыг одоо эргэн тойронд байгаа улс орнуудыг харж байна. Яагаад би ингээд томруулаад харуулаад байгаа юм бэ гэхээр энэ цинхэр шугам бол Монголын түүхэн улс төр болоод шашин соёлын бүс нутгийг харуулаад байгаа түүхэн бүс нутгийг Тува, Өвөр Монгол гэх зэргийг оруулаад Тувачууд Монгол хүмүүс биш гэсэн соёл шашны хувьд бол Монголтой төстэй байна. За Бурят. Бурят улс тэд бол монголчууд амьдарч байгаа. Мон. Ягаад зэргийг харуулаад байна гэхээр There is a Mongol people in Xinjiang. Гадна бол Шинжаан Уйгурд болсон Монгол үндэстэн айж зөрж байгаа. За мөн За социалист социализмын үед одоо буддизмын тухай ярив. Аа эрдэмтэд судлаачид болоод жирийн хүмүүс юу гэж хэлдэг вэ гэхээр буддизм бол үндсэндээ бол алга болсон. Буддизм гэж нэрлэж ирсэн нь бол төдийлөн буддизм биш гэж хэлдэг ч гэсэн миний хувьд бол социализмын үед ч гэсэн буддизм бурхны шашин Монголд олсон татдаг байсан юм а гэж хэлэх гээд юм. Тэгэхээр Монгол бүгд найрамдах Монгол ард улсын одоо үед буддизм ямар нөхцөл байдалтай байсныг бол харуулж байна. За социалист дэглэмтэх зарим зургуудыг харуулж байна. Гомбчуу хамба
NTD-ийн ерөнхий сайд Индира Гандигийн хажууд суулгаар гарч ирсэн. 1970 онд Монгол улсад Улаанбаатарт бол Бурхны шашны олон улсын байгууллагыг Улаанбаатарт байгуулсан байдаг. Тэгээд 79 онд Дэлхийн гигантын далайлан Монголд амарлан ирж үүний дараа гаруллаа Бакуларийн бүжгийг Монголд суух элчин сайдартахаа томилгосон байсан юм аа. За тэгээд улмаар юу болсон бэ гэхээр 1990 онд социализм болоод бүрэн норч унсан. Тэгээд би хоёр зургийг бол санаатайгаар таларт өрүүлж харуулж байгаа юм. 3-р сарын 9-нд Сухатрин одоо талбайд бол томоохон хэмжээний жигсаа одоо үсгэлэн зарласан байсан. Тэгээд үсгэлэн жигсаалын дараа 3 сарын 9-нд бол болоо тэр улс төрийн төвчөө болоо одоо хуучин одоо удирдахч нар болоо өөрийн засгийн эрхээ өгсөн юм аа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр социализмын үед бол цорын ганц буддизм бурхны шашин гэдэг шашин байжээ. За социализм нуруу унснаар дараа нь юу вэ? За тэгээд социализмын дараах Монголд олон шашинт юм нэг болсон байна. Бурхны шашин байгаа даа. Исламын шашин байна. Христосын шашин, мургуэс. Тэгээд тэр одоо хашин зураг байна шүү дээ. Монголыг одоо Христосын шашин, Бурхны шашин гэдээ булаалтаад байгаа. Харж байгаа тийм. За 2010 онд Монголын засгийн газар энэ хүн амын тоолол явуулсан байдаг. Тэгээд тэр үед бараг 3 сая төгчсөн, одоо 3 сая даваад гарсан байгаа. За тэгээд энэ хүн амын тоолгын дагуу тоолгоор 60 гаруй хувийн болов сүсэг бишрэлтэй гэж гарсан 35 болов шашин шүтлэггүй хүмүүс. За шүтлэгтэй хүмүүсийн дунд 80 гаруй хувь нь бурхны шашинтай хүмүүс байна гэж ингэж тоологдсон байдаг. Тэгэхээр шашинтай ихэнх хүмүүс нь бол казакийн ард түмэн тийм ээ. За Христос одоо мөргөл гих зэрэг одоо тодорхой хэрэгжилж байна. За асуулт гарч ирлээ. Монгол улсын олон шашин улс орны үү гэж. Тэгэхээр бол тэр шашин хоорондын сөргөлтөн байгаад байна уу? Болцсохгүй гэж би байна. Шашин хоорондын сөргөлтөө гэдэг нь одоо бивэнийгаа хүлэн зөвшөөрөхгүй бас хуваагдал болоо одоо үндэсний одоо хагарал гих зэрэг бол үнэлэгч. Тэр үнэс урдчилж болно. Урдчилж сэрэмжилж болно. Яаж сэрэмжлэх вэ гэж. Ямар ч гэсэн шашин хоорондын яриа хилцээг өрнүүлэх ёстой. Монгол улсны одоо нийтлэг эрх ашигын төлөө бид нэр хамтарсан үйл ажиллагаа явуулж байна. За мөн шашны одоо боловсролыг хамтдаа хийж байна. Тэгээд эдгээрийг одоо хэн хэрэгжүүлэх юм бэ? Шашны төлөөлөл юм уу байгууллаг болоод тэгээд төрийн байгууллагууд бол үүнд оролцсон гэж үзэж байна. So because of the over 80% of the police. So Mongolian хүмүүсийн 80% нь бурхны шашинт юм учраас Монголын төрөөс бол Монгол бурхны шашны одоо байр суурийг бол албан ёсоор хүлээн зөвшөөрч түр одоо хийдэг хоорондын одоо харьцааны хувьд бол Монгол
Монгол улсын одоо Монголын ард түмний нэгдмэл байдлыг эрхэмлэн Монголын төрөөс шашнаа хөндөж шашин нь төрөө дэлнэ гэж ингэж үздэг. За тэгээд Монголд одоо шашин дундын зүйл та байна уу гэж using this the word of the conflict and a sense of disagreement. Асуултан гэдэг нь бол одоо үзэл баримтлалын зөрчилдөөн одоо ялгаа гэж ингэж утгаар нь ярьж байгаа шүү. За бурхны шашны тухайд ярьж байна тийм ээ. Одоо гай шашин учраас why there is inter-religious, яагаад Монголд бол яг нэг шашин дундын одоо сөргөлтэй хүмүүс болоо шашин хоорондын сөргөлтэй байгаа юм байна. За ингээд маргаан мэдгэлцээнг үйл ойлголцол болоод Монголын одоо бурхны шашны институт гэж юувэ гэдэг асуулт гарч ирнэ. За тэгээд буддизм гэж юу юм? Буддист гэж юу юм? Буддист одоо зан үйл гэж юу юм бэ гэж. Буддизмд одоо дадлуулах, дадлаг гэж юу юм бэ гэж тэгэхээр энэ Монгол улс бол үндсэндээ буддизмын одоо дадлуулах, дадлаг гэж юу гэдэг бол бид нар өөрсдөө хараа тайлбарладаг шүү дээ. За барууны одоо буддистууд бол бас үнээс өөр өөр ханддаг. Монголд өнөөдөр одоо тэр бурхны шашны зан үйл практик үйлчлэг бол барууныхан бол өөрөөр хараад байдаг. Баруунд бол өөр байгаад байдаг тийм ээ. Тэгэхээр би бинтээ одоо тулах гэдэг юм аа тэр буддизм гэдэг утгуна. За тэгээд дэрхийн гигийн буддизм бихэр 21-р зууны одоо буддист гэж хин юм бэ гэдэг талаар дурдсан байдаг. За тэгээд мөн одоо Монголын буддизм гэж юу юм бэ гэдэг асуулт дээр бас маргалдаад байдаг. За социализм норм улсны дараагаа Монгол улс өөрийнхөө улс үндэсний босгох хэрэгтэй болсон. За энэ төслийг хэрэгжүүлэхэд бидэрт бол Монголын өөрийн гэсэн бас нүүр царай хэрэгтэй. Тэгмээ өөрийн гэсэн онцлог үнэт зүйл хэрэгтэй болсон. Тэр нь бол буддизм байсан. If Buddhism is a part of Mongolian identity, then we should conduct and perform our identity in Mongolian or Tibetan. Тэр одоо бурхны шашны одоо ном судрыг монголоор унших зүйл юм уу төвдөр унших зүйл тийм үү? Гэсэн асуулт гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ бол бас гэрлэг буйн ясны асуудал гарч ирж байна л да. These conflict here in Mongolia, I think, is curable, but again, it's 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 curable, but again, Буддизмын одоо Азийн буддизмтай холбогдсон өөр хандлагыг холбоотой байдлаар Монгол улс бол очир хөлмөн одоо далайн дэргийн уламжлалыг одоо баримтлдаг ийм ор юм аа. Гэтэл би та бүхэнд тавьчихын танилцуулга хийе. Баярлалаа. За хатгатай шоко микита. Намаг шахан миката гэдэг би Японы төлөөлч юм. Би Америкт одоо амьдарч байгаа. За миний ярих гэж байгаа зүйл бол
Азийн ирээдүйн төлөөх одоо нэгдмэл үнэт зүйл гэж ингэж тэмцэдгээр би ярьцгаа. За үүнийг энэ сэдвээ бол би төвдийн урлаг дээр одоо дөрүүлж ярих гэж байна. За мөн одоо ардчлалын одоо үзэл баримттай уялдуулж ярих гэж байна. За бид бүгдээрээ Азийн бүснүүдийг төлөөлж байгаа. А тэгээд Азийн бүснүүд гэдэг одоо ардчлал өөрийн гэсэн одоо замаар хөгжиж байна гэж ингэж ойлгож байгаа. Ардчлалын тухай ярихад бол өнгөрсөн зуунд болоод яг одоо болж байгаа үйл явдал дээр бид нар талбарлаж ярьж байна. Эсвэл одоо ирээдүйд болох үйл явдлын төлөв дээр бид нар дөрвөлж ярьж байна. За нөгөө төгөр. Өнгөрсний одоо ардчлалсан үнэт зүйлийн талаар ярих гэж бодсон. Энэ төвдөр одоо бидсэн байгаа энэ ёс зүйн тухай одоо буддизмын одоо онол дээр суурилсан эрдэм мэдлийн тухай дурдсан байдаг юм аа. Энд одоо энэ ёс зүйн тухай дурдах юм бол нийтлэг үнэт зүйлийн тухай бичсэн байдаг. За тэгээд нийтлэг үнэт зүйл гэсэн одоо багсан номноос бол бид бас олон зүйлийг бол бас авч ашиглаж болно гэж бодож байгаа. Номын нэрийг бол төвдөр Сакарикса гэсэн англиар бол эрдэнэ гэсэн нэртэй. Сакапанита гэж 13 дугаар зуунд одоо төвдөд маш их том эрдэмтэн мэрэгэн лам байсны одоо юм бүтээл юм байна. Ядуурдын гэрүүлд төрөөд тэгээд хожим хувр болоод тэрээр бас Монгол удам угсаатай байсан. Тэгээд Сакапанжида дараа нь одоо Монголын одоо ордонд шилжиж орсон гэж байна. Тэрээр маш их олон ном тойрсон. Тэр номнуудаас бол 5 их алдартай 5 ном нь бол их алдартай ном байна. За тэгээд хамгийн алдартай нь бол энэ ном. Энэ Эртн гэдэг энэ ном л да. Энэ ном нь бол 9 бүлэгтэй. Тэгээд 157 хэсэгтэй. Тэгээд бурхны шашны одоо ёс зүйтэй холбоотой сургаалууд бол байгаа. За энэ бас шүлэгчлсэн их олон одоо сургуулиуд байгаа. Эрдэнэ хүн бол энэ номыг уншихад бол хэлбэр ойлгох боломжтой. Шака уучлаарай. Зохион байгуулагч нар бид нарыг дуудаад өнөөдөр ингээд дуусчих шиг байна. Хоёр илтгэцээ бүү маргааш сонсох болчих шиг. За уучлаарай. Уучлаарай. Тавчих ярихгүй та. За
Тэгэхээр би зөвхөн удаан англ орчуулгын яриа гэж бодчихно. А та бүхэн бол энийг сайтар ойлгож байгаа хэрэг гэж бодчихно. Энэ бол дайснуудыг харуулж байна тийм ээ. А тэгэхээр Альбаныг сүргэлд донд нэг ялагч удаа ялагдчих гэж байдгүй. Аль аль нь бол хохирдог. Тийм учраас хүмүүс одоо бусдынгаа өөртөө нэгэн айдал одоо үүсэх ёстой юм аа гэж. Ярих одоо харагдах байдал гих зэргээс нь болж бол хүнийг бол бас ялгуулж болохгүй гэж байгаа. Мөн одоо ямар бусд одоо дүүрэгт амьдарч байгаа гэдгээс нь бас хамаарч болохгүй юм байна. Гэтэл бол бид нар бол ийм зуршилтай болсон байдаг. Хүнийг юу өмсч юу яаж ярьж байна. Ямар одоо дүүрэгт амьдарч байна гэдгээс нь бол хүнийг их дүгнэлт болсон шүү дээ. А тэгээд альва хүнийг бол бид нар анхудаага уурзаж харж байхад бол яг л тиймэр үзүүлэлтүүдээр дүгнэлт гэдэг юм тийм ээ. Гэтэл тухайн хүний одоо шинэ одоо зан чанарыг ингэж олж харахад бол тэр хүний хадгаар ойлголтыг өөрчилдөг шүү дээ. За дүгнэлт рүү гараа. За барууны ертөнцөд түүхэн холбоноос нэг тал нь бол абсолют ирэх мэдлийг одоогийн зарим нь бол үнэтэй болоод хүлээн зөвшөөрдгөө. Тэгээд энэ хоёр одоо бүлгийн хооронд бол зөрчил үүсээд үнэт зүйлийн бол ялгаа гарч ирдэг учраас автаа нийтлэг үнэт зүйл гэдэг нь бол бид нар заавал нэг үнэт зүйлтэй байх ёстой гэсэн үг биш юм байгаа. А гэхдээ бол бид нар үнэт зүйл ялгамжтай байж болох юм шүү гэдгийг бүлээн зөвшөөрч энийхээ одоо мэдсэнийхээ үндсэн дээр бол нөгөө хүмүүсийнхээ үнэт зүйлийг бүлээн зөвшөөрөх эрт зориг ухамсартай байх ёстой гэж байгаа маа. Нийтлэг үнэт зүйл гэдэг нь. Сад энэ тухай одоо бурхны шашны одоо мэрэгд одоо дурдсан байдаг. Сажад бандитаа 100 гаруй жилийн өмнө бол яг энэ тухай өөрийнхөө ном судалт бол бичсэн байх шүү дээ. Тэгэхээр урд өмнөх түүхээсээ бид нэр маш их зүйлийг сургамжтай зүйлийг ирээдүйн бодлого суулцах байхтай. За, яг баярлалаа. За, дараагийн хилдэгч өөрийн доктор. Цагтэрлэг өөрийн. За, хүнд цочтын өдөр ямар нэгэн айлт байна. Энэ боломжийг ашиглаад. Монгол дахь шашин ажлын үнэт зүйл хэв маяг хоорондын хамаарлын талаар та бүхэн төлөвлөе гэж бодсон. Монгол улс бол олон намтай, олон намтай, бас олон төрлийн төрийн бус байгууллагатай хүмүүнлэгийн тэг байгууллагатай орон юм байна. Нарчсан нийгэмд шилжсэн 90 оны үеэс монголчууд бид шүтлэг бишрэлтэй байх би хэлний эрхчлөлийг олж авсан юм. Харин сэтгэлийн эрхчлөлөө альт цаг үед оршсоор байсан болов гэж би хэлдэг. Үүнийг илтгэх баримт олон байна. Манай нийтийн яруу найрагчид шимэд өрчин Монголд арчилсан өөрчлөлт шинжилэл эхлэхээс өмнө бидсэн альчин хэмээс нэгэн шүлэгт
Шигшиг дарсан тоононда утаа зуусан хадагтай ширмэл тойруулга дээрээ азын дүрэм эрэхтэй. Дахиад очиход цойчгүй айл мальчин таных, даяанд анцхан сургүй сэтгэл мальчин таных гэж гэснээр Монгол мальчны сүсэг бишрэлийг хадгаар тэгш дүүрэн байхыг бэлэглийг дүүрэн бэрхээр аюул занал хийлэл хулгай дээрмийн тухай ойлголт үгүй шударга нийгэм ёс суртахууны хэм хэмжээ тагтсан байсныг цоожгүй айлаар эхэл дотоод сэтгэлийн эргчлэг цор бүсдэглэр илэрхийлж дөрвөн мөрөнд багтаа шүлгэлсэн. Чухамдаа мал ахуйтны ахуй амдрал зам үйл тэгш шудраг байдал нийгмийн ёс суртахууны шашин ардчлал зэрэгцэн оршиж байсныг илэрхийлэл гэж ойлгож болно. Нөгөө тэгвэл төв суурингас хол төрийн байгууллага дарамтаас зайдуу тухайн үеийн хавчлага дарамтаас ангид орж ирдэг бол эвчээр малчин монголчууд үндэсний шашнаа өвлөн үл бол зорчлон хэм маягийн өөртөө хадгалж ирсэн гэхэд хэлсдэггүй юм аа. За шинэ одоо шашны үндсэн богинч гэсэн ирээдүйн бол ус бас гэхэлдэг гэж харагдаад байна талтай. За Белградос Бишкек хүртэл хөнгөц сүлжээдэг шашны үрэг роль гэсэн одоо дараагийн хэсэг руу арын дэлхий дахина 1980-ийн онуудад болж өрнсөн өөрчлөлт шинжилгээ коммунист үзэл санааны дор шашингүй үзлээр хүмүүжиж их оронч үзлээр нэгтгэж байсан социалист системийн орнууд тэр дундаа зөвлөс социалист бүгд найрамд холбоо тулсан өрсөлдөөнд байсан олон орны ард түмнүүдийн нэгдмэл үнэт зүйл сарнин онцоор шашин соёлороо хуваагдах явдал хүчтэй болж коммунист суртлаас эргэн өвдөн доогуур орсон түүнийг бол байсан олон шашин маш богн хугацаанд соёлсон байна. За хүн үндэс бүхий соёж буй бодлын шашны хажуугаар ардчлалын салхиар хийсч ирсэн олон зуунаар хөгжүүлж ирсэн шин их төс шашин соёлын өөр газар сайгуу тархам. Үүнтэй зэрэгцэн үйл хөдлөл би хөрөнгийн бизнес хүмүүний улс төрийн үйл ажиллагаа эрхэлдэг шашны гэдэг төрийн бүс байгууллагууд ч борооны дараах мөнгө шиг өсөж эхэлжээ. Олон намын тогтолцоо олон ургал зүйл оюун санааны хэд өргөн эрх чөлөөний орчинд оюуны дарахлаг нэгдмэл үндэсний оюун санааны нэгдмэл байдлыг хадгалахын зарим тохиолдолд ихээхэн одормоотой бөгөөд ардчлалын үнэт зүйлтэй холч хутгангүй үйл хэрэг ажээ. Гурчин сарны холбоо Кэркесийн албан зоол хосгол Украины оранж хусдад бүгдсэн үндэсний хэмжээнд нэгдсэн үзэл суртахгүй болсон нөхцөл газар нутаг болон шашин соёлын үнэт зүйлтэй холбоотой соёл эрхлэлийн танцал маш хүчтэй нөлөөтэй байсан тухай дүнэлтүүд байна. Югослав арлиг шашныг арчад дээлтэй нэгүү байлбүү гэж хэлэхэн Югослав Судан зэрэг олон орны хуваагдаж 100 тимуарын тусгаарлан шашны зөрчлөөс үүдэлтэй анхаарах ёстой бөгөөд энэ талаас нь харуул нэгдмэл улс нэг зан тухай шашинтай байх нь дотоод зөрчлөөс ангил байлгахад тустай байж болох юм а. Нэгжуханда бурхны шашин, бодны шашин, энергүй нэгүүлсэнгүй байхыг намдаж, ийг зогцлыг сухалцагдаг мөн чанараар болсон. За мөн одоо бүтээсэн бод бол хамгийн арчилсан шашин гэж үздэг.
харамсал сайн харамсалтай хуучин нийгмийн үзэл сурталчилсан баримт материал кино урлагийн бүтээлүүд өнөөдөр нийгмийн оюун санаа бүтээн шашны эсрэг чиглүүлж сурталчилсан хэвээр байна. Одоо мөн усур насны хүүхдэд битгий хэл нас тогтсон хүн сэрэл кино баймбын үзүүлэлт байхад ямар нэгэн дотоод сэтгэл үлдээж болох вэ? Манай улс төрч оюун гэрлийн бичсэн ногоон нүүдэн лам гэж ном байдаг нь дэлхийн олон хил дээр гарч хэвлэгдсэн байгаа. Архив баримт жижигээр нотлогддог энэ хүн аимшигт хэрцгийг авсан Монгол бүрхний шашны бид хойчин буйнаа бодож дэмжих ёстой. Монгол төр компенсацийн арчилсан орны эрхцүү төрийн хууль ёсны төдөөр шударга ёсны жаргал дүүрэн байх ёстой. Now we have to support Buddhism for our future. The team is Bitner. Mongolian government's compensation is supposed to be an application of equal Монголын төрөөс болоод ботын шашныг замлах зарчим болгоход хуулиар дээр бүр засаж барах хүчирхэлтэй зайлсхийг байгаль орчноо дороолоос хамгаалах буруу босромог цэвэрдэх нүгэл хилэнцэг твчих гих зэрэг одоо үндсийг нөхцөлдүүлэх одоо боломжтой юм аа. Protection of the environment. Мөн одоо байгаль орчныгаар байгаль орчин хамгаалах хүчирхийлэг үүсгэх гих зэрэг шин чандраар бол өглийн одоо бүтэн шашин бол Монголд маш их өөр гүйцэтгэж байгаа юм. Тиймээс Монголд бүтэн шашнаа зохлох шашнаар хөрчилж олон шашинд хүндэтгэлтэй ханддаг байж сүсэг бишрийн эрсдэлтэй хангах нь өргөн уулын нутгатай цөөн хүн амтай манай улсын хувьд онцгой чухал гэж үздэг хүмүүсийн та улам одоо нэмэгдэж байна. За 1990 оноос хойш өнөг болтол төрөөс барих шашин сүм хийдүүдийн талаар барих бодлого ерөөс огт өөр талаар барих огт өөрчлөлт ороогүй байгаа. Монголд буддийн шашны нэгдмэл удирдлагыг хөвжүүлж болгоомжтой удирдлагаас сайжнах хэд толгон ургалж байдлаар хандснаас нийлэл шашныхаа эрх хэшиг нийтлэрийн хамгаалалт чадамжгүй болгож байгаа байдлыг засан төвшдгөх хэрэгцээ зайлшгүй байгаа нь ажиглагддаг. За өргөн орчлын хамгаалагдсан эхнүүдэл эрс сушил руу газрын хүн ордын эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхэд сөргөөр нөлөөлдөг. Гэнэт байж хан их хүсэл тийсэн хүмүүс алтхайж байгаль орчныг ухаж самарч байгаа зэргийн орчлол тэр бүр наалддаг бүтэн шашны нүгэл хилэнц шалтгаан өр дагуураас айж умартхай болсны шинж болсон. Хоч юмсаа сонирхлыг жолоогод хаан тэдний тарих сэтгэлийг гэмтэх хилдэг босрол татагдах болмоор нийгэм дэх баян хоосны ялгааг улам дамжуулах үр дагавартай юм аа. Бурхны сургаалд дэвтлэх жаргалын дээд нь хүсэл байж шунлаас халах эрч хүчний дээд нь оюуны мэлми нэгдэх гэж байдаг. Буруусан хүмүүс бүхнээс ч хатуу гэж манай монголчуудын хэлцүүг байдаг.
Баг болчир хүүхдийн оюун санааг хамгаалах хандлага нь арчлыг хүмүүж байгаа хэрэг огт бишээр зогсохгүй. Харин ч буддийн шашны нэгүсэл хүлээцтэй энергийн ясанд хевснэр өнөөгийн шуугаанд божигнонд мэдээллийн асар хүчтэй дуртолгоо бүхий хорвоод хөл алдалгүй амгалан тайван зүгээр амьдрах одоо суралцах болтой. За Монгол улс Төв Азийн хамгийн ардчилсан улс гэж дэлхийд тахна үнэтэй гэж тэгдэг. Гэхдээ ардчилсан үнэт зүйлээ хамгаалахад ардчлал өөрт нь заримдаа хазаар анархизм ташуур хэрэгтэй гэж санагдаа. Морьд эдэлдэг монголчуудын хувьд хазаар сайн бол морьчиг алдалгүй дахина. Бурхны шашин, буддийн шашин, хүн гэгч бодгалын оюун санааны амьдралыг зөвийн зөв чиглүүлэгч мөн бол нийгмийн хазар мөн гэж бодож байдаг. За хинду шашин, буддийн шашны хамтарсан диалог, сомбодын аж тусаар энэ хоёр шашны нийтлэг үнэт зүйл дэлхий дахны ив зохис дэх таймж ирээдүйд үнэт бошгүй хувь нэмэр оруулна хэмээн үнэн итгэж найдаж байна. Thank you very much, Dr. And also, I'm sorry, I rushed you. Ерөнхий сайдын урлагтай байгаа.